Сайн бацгаана үзэгчдээ ингээд All is podcast-ийн маань 8 дугаарыг хэлэхэд бэлэн болсон байна. За энэ удаагийн дугаарт маань нэгэн хүндтэй зочин ирсэн. Энэ бол Аясгал Цент хязгаарлагдмал хариуцлагатай компани ерөнхий захирал Уянгаа захирал маань хүрэлцэж ирсэн байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлаа. За тий та бүхэн ч гэсэн өдрийн мэнд хүргэе. Намаага подкастнда урьж оролцуулж байгаад бас баярлаа. За Уянгаа захирлын маань одоо хувь хүнийхээ талаас өөрийнхөө тухай бас товчхон танилцуулаач манай үзэгчдэд. За би бол үйл хөдөлгөөний менежмент төсөл хөгжүүлэлтийн чиглэлээр одоо ингээд 8 дахь жилдээ ажиллаж байгаа. Аясгал Цент гэдэг компаниг сая 3 одоо манай компани байгуулагдаад 3 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. За тэгээ илүү нөгөө офис болон тансаг зэрэглэлийн орон сууцны менежмент дээр илүү төлхөө дагнж ажилладаг. За миний хувьд гэх юм бол би 4 хүүгээ ээж. Тэгээд гэр бүлтэйгээ Улаанбаатар хотод амьдардаг хүмүүс байна. Үйл хөдлөлийн менежмент гэдэг нь болохоор одоо бид нар барилгыг бол ингээд суурнаас нь эхлээд хэрхэн босч байгаа дараа нь тэрний дараах одоо үйл ажиллагаа гэдэг шиг хэрхэн зөв зохистой тав тухтай амьдрах вэ гэдэг тал дээр яг ихэнх нөгөө олон нийт болохоор ингээд за тэр газрыг тэр үйл хөдлөлийн худалдан авчвал ингээд бүхцүүл нь одоо юу гэдэг худалдан авалт гарын хэсэг гэрээ зураад за ингээд бүхцэл дуусчлаа гэж ойлгоод байх шиг байгаа. Тэгээд дараа нь тухайн одоо худалдаа авсан үйл хөдлөлт дээр хэрхэн ингээд тав тухтай амьдрах вэ? Тэрнэр нь бас одоо ямар боломж давуудлуудыг одоо property management болон одоо таны компани бас ингээд санал болгодог вэ? Тийм. Өмнө нь бол одоо яг үнэхээр тий, үнэхээр хүмүүс ингээд дөрвөн хан худалдаж авдаг байсан бол тий, одоо бол ингээд шал өөр болсон тий. Одоо бид нар ингээд мэдээж бол байршил бол аягүй чухал тий. Байршил ингээд одоо ажилтайгаа ойрхон, хүүхдүүдийн хаан сургууль цэцэрлэгтэй ойрхон, магадгүй сургуулийг нь тойроод ингээд амьдрахыг хүсдэг ч гэдэг юм уу тий. Тийм тэгэхээр хотын төвд амьдрахыг хүсэж байгаа, магадгүй агаард гарахыг хүсэж байгаа. Байршил бол мэдээж чухал хിവэрэ байсаар л байгаа. Тийм. Тэгээ одоо сүүлийн үед бол одоо ингээд ийм шинэ тренд гарч ирж байна л да. Концепт аягүй чухал, барилгын компани одоо ямар философитой барилгын компани байх вэ гэдэг нь аягүй чухал болж байна. За тэгээд хэрхэн одоо бидний худалдаа тавцсан үйл хөдлөл хөрөнгө урт хугацаанд үнэ алдахгүй байх вэ? Энэ менежмент нь хэр зөв явах вэ гэдэг дээр хүмүүс аягүй анхаардаг болсон байгаа даа. Тийм тэгэхээр энэ ингээд хөгжил байгаад байна л да. Тийм одоо ингээд судлаад ингээд 8 жилийн өмнөхийг бодох юм бол бид нэг нэлээ хоцрогдолтой байсан. Тэгээ яг энэ менежментийн салбар бол тэг энэ одоо сүүлийн үед бол ингээд маш хурдтай хөгжиж байна. За тэгээд им төсөл хөгжүүлж байгаа энэ компаниуд бол ин концепт дээр маш анхаарч байна. Олон улсын стандартуудыг нэвтрүүлж эхэлж байна тий. Wellbeing стандарт, Green Building гэл тий. Тэгээж стандарт гэл ингээл олон улсад одоо сайхан сайхан стандартууд мундаг мундаг хүмүүс гаргаад ирсэн байгаа гэдэг тий. Тэгээ тэрийг хүртэл одоо нэвтрүүлж байгаа нь айгуу та сайшаалтай давуу талтай. Буцаагаад тэр стандартынхаа дагуу бид нар тэр байшин хэрхэн урт хугацаанд одоо 100 жил тэр байшин хിവэр нь авч явах вэ гэдэг юм чинь одоо хүн болгонд айгуу тийм сонирн болцсон. Тийм үл хөдлөл хөрөнгөч өөрө бас тийм хямдхан худалдаа бол биш шүү дээ тийм ээ. Тэгээ маш одоо олон хугацааны олон төслүүдээ судалгаа хийж яаж одоо худалдаа авалт хийж яадаг тийм ээ. Тийм тэгэхээр менежмент бол одоо маш чухал болоод байгаа. Тэгээ одоо нэг юм нийтлэг ойлголт байгаад байгаа бид нарт одоо сууц өмчлөгчтэй холбоо тийм гээд ингээд сууц өмчлөгчтэй холбоонд найдаад ч юм уу энэ үйл хөдлөл хөрөнгө ингээд захиад үлдэх нь өөрөө бас хэр зүв бэ гэдэг тал дээр хүмүүс одоо анхаардаг болчиход байгаа. Худалдаа авагч нар бол илүү одоо юм мэдлэгтэй болсон хүсэж байгаа зүйлээ бас тодорхой хэмжээнд ойлгодог болчиход байгаа шүү дээ тийм ээ. Тийм тэгээд нэг судалгаа байсан л да айгүй харамсалтай үйл хөдлөл хөрөнгийг худалдаж авсан одоо хүмүүсүүдийн одоо 80-аад хувь нь баг үн унжээдэг тий энэ цэвэр одоо юунаасаа хамаарч ийм ихээр бас менежменттэй холбоотой байж байгаадаг тий. За мэдээж одоо барилгын чанар одоо юу гэдгийг одоо магадгүй гарцыг нь хаагаад ч гэдэм үү тий цонхыг нь хаагаад ч юм уу барилга барьснаас болоод ингээд үн унжил гэдэг тий. Гэтэл бас л нөлөөлж байгаа нэг чухал үзүүлэлт нь бол менежмент байгаад байгаа. Тийм. Тэгээд одоо менежментийг одоо өөрчлөх ёстой. Энэ бол одоо ингээд мэрэгжлийн компаниуд хийдэг болох ёстой гэж дуурад ингээд 8 дахь жилдээ болж байна. Тийм. Анх бол хүмүүс ойлголт айгүй тийм буруу байгаад байдаг байсан. Зөв та нар чинь ингээд сөөх хийх юм байна гэл тий. Тийм. Тэгээд тэнгүүд одоо сөөхийн ажил бол яг нэг талаараа мөнч боловч тий. Гэтэл энийг илүү мэрэгжлийн төвшөнд ажиллаж хийдэг гэсэн
Мэргэжлийн түвшинд одоо яг энэ үйл ажиллагаа явуулахаараа эргээд одоо тэр тухайн өмч хөрөнгө бол урт хугарт хугацааны насжилтыг бас давхар хариуцлагаа авж байгаа гэж бас харж байна л да. Одоо яг хөө түүхээ судлаад үзэхэд 13 дахь зуун ч юм одоо манай бас Улаанбаатар хотод музей, галерей, одоо бидний өвс хоёлыг шингээдэг маш гоё барилгууд байгаа та барилгууд. А тэгэхээр одоогийн бас баригдж байгаа шин төслүүд маань бас тийм концепттай барилгынхаа менежмент ороод ирж байгаа. Тэр одоо гол утга санаа гаргаж авч байгаа. Эргээд бас урт хугацааны зөвлөсийг зарчмуудыг ингээ аваад үйл ажиллагааны хэвэн явагдана гэдэг бол үнэхээр гол утга нь юм байна гэж ойлгож байна. Тийм баярлаа. Тэгэд хөрөнгө оруулалт тал дээр одоо барилгын төслүүд концепцэн дээр анхаарал хэлсэн. Тэгмээ таны одоо яг юм ноу хав гэх юм уу яг ямар ямар төслүүд дээр одоо их хэмжээний үнийн дүнтэй ямар сонирхолтой төслүүд байсан бэ? За тухайн төслүүд дээр ажиллаж байхад ямар зүйл шинэлэг болон давуу болон сул тал нь юу байсан бэ гэдэг тал дээр. Тий яг би бол өөрийгөө их адтай л гэж боддог л доо. Тэгээ юу гэхээр одоо одоо өмнө ажиллаж исэн компаниуд маань ингээд намайг ингээд бас аюу тийм залуу байхад нь аюу сайхан ингээд хөгжүүлээд гэх юм уу тий. Тэгээд боломжийг олгоод гадуур дотор одоо гадны улс орнуудын чихийг судлах боломжоор ингээ хангаж ийсэн. Тэрнийхээ хүрээнд бол би жишээ нь тансаг зэрэглийн орон сууцны менежментийн талаар Япон улсад бас ингээ туршлага судалсан. За офисын зах зээлийн менежментийн талаар бас тэ хөрөнгө менежментийн талаар судалгаа хийж ийсэн. За мөн юу нэ JICA-гийн төслөөр Японы одоо нэг компани засаглалын менежментээр бас тэгээ суралцах надад бас боломж олдчихсан. За тэгээ тэрнийхээ хүрээнд одоо тань өөрийн чиглэлээр одоо маш зөв юу гэхээр барилга болох нь өв соёл байх ёстой юм байна л да. Тийм тэгэхээр одоо бид нэр ингээд манай улсад одоо баригдаж байгаа бүх барилгууд л одоо барилга бол өөрөө яг 40 жилийн насжилттай гэдэгтэй. Тэгтээ урт хугацаанд ингээд ашиглалт нь зөв байх юм бол барилгын насжилтыг баг 10 10 жилийн нэмэгдүүлэх боломжтой байдаг байхгүй. Тийм тэгээд Япон улсад жишээ нь ингээд бид нэр Йокохамагийн одоо маш том ингээд оффист бид нэр ингээд судалгаа хийгээд явж исэн. Тийм тэгэхэд бол тэр байшин одоо миний хаар бол очоод ингээд үзэж хараа явхад бол айгүй тийм шин байшин байгаадсан байхгүй. Тийм тэгсэн чинь тэр маань 60 жил болж байгаа барилга байсан. Тэгэхээр нөгөө ийм маш зөв менежменттэйгээр тий одоо энэ санхүүгийн зөв одоо удирдлагаар явсан төсөл өөрөө урт хугацаанд бол ингээд үнэ алдахгүй тий. За тэгээд нөгөө нэг юм барилгын насжилт өөрөө маш урт хугацаанд нэмэгдчихэд юм байна гэдгийг яг ингээд бодцоогоор харж ирсэн л да. Тэг яг хөөс барилгын компаниуд мэдээж ингээд тий том том барилгын компаниуд бүгдээр л очиж судалдаг байгаах. Тэг магадгүй яг энэ хөрөнгө менежмент талаас нь судалсан хүмүүс бас байдаг болоо би санд итгэв үлээ. Тий одоогоор ажиллаж байгаа одоо миний хувьд бол маш юм челленж болж байгаа маш том төслийн хөгжүүлэлтийг би хийгээв чинь л да. Тэр бол Улаанбаатар хотын A бүсэд барилж байгаа эрүүл мэндийн яамны баруун талд International Technology Center гээд 30 сая метр квадрат офис үйлчлэхний зорилттой төсөл байгаа даа. За энэ төсөл дээр бол одоо яг л одоо өөрөө тий туршлагаараа одоо хамаг сайн сайхан бүхнийгээ шингээгээд явж байгаа. Эний бас нэг жишээ гэдэг юм бол тэгш хүртээмжтэй байдлыг нийтэд хүртээмжтэй байдлыг хангасан одоо офисын төсөл болох гэж бид нэр илүү зорж хичээж ажиллаж байна. За энэ нь болохоор юу байгаа вэ гэхээр би одоо өөрөө тий барилгын салбарт одоо яг ингээд үл хөдлөнгийн салбартаа 8 дахь жилдээ ажиллаж ах хугацаанд бол ингээд ашиглалтанд хүлээж авч исэн барилгууд за мөн одоо улсын комисс хүлээлгэж өгч исэн барилгуудыг бас мэдэн л дээ. Тэрнийхээ өрөнд бол бид нэр тэгш хүртээмжтэй байдал нийтэд хүртээмжтэй байдлыг бол төдийлэн сайн хангаж чаддаггүй л өгч исэн. Энэ бол нэг тийм одоо би одоо нэг тийм зохиож ярьж байгаа бас үлдэл бас биш. Тийм энийг бол манайхан нэлээд орхигдуулдаг. Яг ийм улсын комисс дээр л одоо зориулаа тий нэг юм одоо магадгүй мухаагаар хэлэхэд халтуурдаал орхигддаг байхгүй. Тийм тэгэхээр энийг бол одоо жинкнээс нь хийчих яа л гэж байгаа. Тэгээ одоо манайх чинь офисынхаа төсөл дээр юу хийж байгаа гэхээр ингээд манай ингээд нөгөө нэг үүдээр ингээд оронгууд ингээд маш ингээд ийм алгуурхнаар ингээд тэгш ингээд явж ордог. Одоо тэргэнцэртэй хүн, таягтай хүн, настай хүн, хүүхэд тийм ээ. Энэ хүмүүс ингээд манай төсөл рүү орохтой бол ингээд ямар нэгэн барьерийн одоо шатны бэрхшээл хүүхэр явж орох хэвээр гэж үзэж байгаа. За тэгээд манайх ингээд дээшгээ ингээд үүдээр оронгууд
юу аадаг аахгүй ингээд бас нэг хідэн гişхүр шатаага тэрэндээ зориулаад бид нар жишээ нөө тэрэнцэртэй иргэнд зориулсан лифт хүртэл бид нар хийж өгч байгаа. Яг энэ шатаар ингээд өөрийгөө одоо тэрэнцэртэйгээ зогсоод ингээд дэшээ ингээд гарах ч юм уу тий. Тим маягаар одоо ингээд хүртээмжтэй байдлыг ингээд дэмжиж ажиллаж байгаа. За мөн хүүхдэд ээлтэй байлахаар ажиллаж байгаа. За одоо ингээд хүн болгоно л одоо ингээд нэг юм пропаганда баг болж штэ тий хүүхдийн төлөө за ингээд тийш хурцтай тийм үү заавал тийж хэлэх хэрэгтэй юм шиг. Бас байгууллага гэдэг нэшил дор бас маш олон хүмүүс явж байгаа. Тийм тэгээд тэрийг бас чинкнээсээ л хийчихье гэж байгаа тий. Одоо бид нэр яг тухайн оффистэй зориулсан хүүхдийг богино хугацаанд асрах харах тий боломжтой тэр өрөөг бид нар чинь гаргаж өгч байгаа. Одоо ээжүүд та ялангуяа бага штэ тий ингээд хүүхдээ ингээд нэг ажлын нэг цагаараа ажил дээр аваад ирсэн нэг ганц хоёрхан цаг харах хүнгүй байгаад байдаг тий. Офистоо ингээл байлгаад байх бас хэцүү байгаад байдаг тий. Тэгэхээр яг хүүхдтэй зориулсан бид нар жишээ нь өрөө гаргаад тий нөгөө нэг багдуж байгаа хичээлээ хийх тий. Яг тэр насны хязгаарыг зааж өгнө шүү дээ тий. Бид нар шууд одоо нөгөө юм нялх хүүхдийг бол бас байлгаж болохгүй тий. Яг нэг юм сургуулийн насны хүүхэд ч гэдэг юм уу тий. Нэг тодорхой хэмжээнд нэг цагийн хугацаанд хичээлээ хийх боломжтой. Тэр өрөөг ин жишээ нь бид нар гаргаж өгч байгаа. Гих мэдчлэн одоо тухайн төсөлдөө одоо зориулсан одоо гой гой одоо шинэ орчин үеийн шинэ санаануудыг бид нэр төвшүүлж байгаа. За тэгээд нөгөө нэг international гэдэг чинь өөрөө олон улсын их за тэгээд technology center гэдгээр бид нэр технологийн төвшлүүдийг одоо хэрхэн одоо барилгатай шингээх вэ гэдэг талаас нь ажиллаж байгаа. За одоо жишээ болох одоо сайхан зүйлсүүдийг шингээгээд явъя гэсэн зорилготойгоор ажиллаж байна. Одоо тухайн төслийг хэрэгжээд бас ингээд тухайн орчинд ингээд үйл ажиллагаа хийгээд офистаа ажиллах тэр орчин дээр бас тав тухайг бас өгдөг нэг том зүйл нь бол цэвэрлэгээ. Тэгээд дээрэс нь одоо тухайн үйлчлүүлэгч юм эсвэл ажлын орчиндаа орж ирж байгаа тэр гоё агарын эко тэр одоо юу ахарч болтын систем. Одоо технологиос гадна бас хүний нөгөө нэг амьдрах хэрэгцээнд хэрэгтэй тэр менежментүүд тал дээр бас ямар сонирхолтой эсвэл ингээд оруулсан төсөл байдаг бай. Тийм. Тийм. Одоо WellBeing стандарт гэж байна л да. World Green Building Council гэдэг газраас олон улсын газраас гаргасан стандарт гэдэг. Тэрний одоо жишээ нь 10 стандарт байна л да. Тийм. Тэгэхээр маш сонирхолтой. Бид нар өөрсдөө тэрийг судлаад үзэхэд ч гэсэн аюу тийм сонирхолтой байсан байхгүй. Тийм. Тэгэхээр нөгөө нэг юм барилга болгонд л одоо хүн байна л гэж байгаа нэ тий. Энэ барилгыг чинь бид нэр хүнд зориулаад барьж байгаа учраас одоо ингээд бид нэр дотоод агарын чанарыг хэрхэн хангаж чадчихээн. За тэгээд тэнгууд бид нэр нөгөө байгалийн гэрлийг хэрхэн оруулж чадчихээн. Энэ хүртэл одоо ингээд ажлын бүтээмжид хэрхэн нөлөөлөх үү тий. За тийм байна. За усны чанарыг чинь бид нэр хэрхэн одоо бүрдүүлж чадчихээн. За тэгэнгүүт хог хаягдлын менежментийг бид нэр хэрхэн бүрдүүлж чадчихээн. За нөгөө нэг чирэг би гэдэг стандарт байгаа байхгүй. Тэ одоо жишээ нь ажлын байрн дээр ч юм уу тухайн барилгын одоо ойр орчинд нь бид нэр ямар одоо фитнес төв байна, тэ ямар wellness төв байна, тэ хүний тав тухыг хэрхэн бүрдүүлж чадчихэнэ гэдгээс одоо ингээд бүх чиглэлүүдийг ингээд гаргаад ингээд 10 стандарт гаргаад ирсэн байна л да. Тэгэхээр төсөл олгон дээр бид нэр концепцлахын тулд тухайн одоо 10 стандартад нийцж байгаа үгүй бид нэр чиглэлдэг гэсэн. Тийм тэгээд чеклж агаад магадгүй тэр нь ингээд тусгагтаагүй байх юм бол хэрхэн одоо зөв энэ байдлыг шингээж өгөх боломжтой вэ гэдэг дээрээ бид нэр брейнсторм хийгээд багаараа тий. Тэгээд төсөл болгон дээрээ бид нар цэрийг оруулж өгөхийг хичээдэг. Тийм концепцлах та гэсэн үг шүү дээ тий. Тийм барилгын сүүлийн үед бол ингээд одоо том барилгын компаниуд барилгын концепц дээр маш анхаарч байна л да. Энэ одоо маш зөв. Концепц гэдэг маань өөрөө тухайн одоо барилгыг хэн болгох гээд байгаа юм бэ гэдгээл одоо бодлогын бичиг баримтаар бид нэр боловсруулж гаргаж ирж байгаа л гэсэн тийм ээ. Тэрийг тэр концепцээ тэгээд алдахгүй байх хэрэгтэй тийм. Магадгүй 10 жилийн дараа концепцэд бид нар шинжилгээ хийх боломжтой ч гэдэг юм уу тийм. За концепц гэхээр хүмүүс ингээд юм таних одоо юм шаардлага байд юм уу гэдэг ингээд тийм. Зүгээр л одоо ингээд байшин гэж нэг барьчих болтгүй юм уу гэдэг ингээд ойлгоод байдаг л та. Тийм энэ бол одоо ингээд хоцрогдчих шүү гэж одоо бид нар хэлээд байгаа. Тийм одоо уянга гэдэг хүн чинь хуу хүн дээрээ ч гэсэн бид нэр концепцтай байх хэрэгтэй байхгүй тий. Би гэдэг хүн одоо ямар боловсралтай байхыг хүсэж байгаа, ямар мэрэгчлээ байхыг хүсэж байгаа. За би гэр бүлээ яаж авч явахыг хүсэж байгаа. Би ажил мэрэгчлээ яаж одоо авч явахыг хүсэж байгаа тий. Тэгэхээр нөгөө концепц гэдэг маань өөрөө хуу хүн дээр ч гэсэн байдаг. За тэгээд барилга дээр байна, одоо компани дээр байна. Бүх юм концепцтай байх хэрэгтэй.
энэ тал дээр одоо хөрөнгөний хувьд яаж хэрхэн санхүүжилттэй татдаг вэ? Эргээд санхүүгийн нөхцөл байдал бол мэдээж юу гэдэг одоо цаг үеийг харах юм бол өнөөдрийн үн маргааштай яг нийцгүй үгүй эсвэл 7 хоногийн өмнөх үеийн тэр материал тэр хэд зүйлс гэдэг одоо маш том санхүүгийн менежмент гарч ирж байгаа. Энэ тал дээр та бас дэлгэрэнгүй хэлээч. Тийм. Одоо яг би бол одоо ингээд үл хөдлөх хөрөнгөний академид мэрэгчлэнүүдийг бэлтгэдэг академид бас сурагч ашигладаг л те. Тийм. Тэгээд тэрнийхээ өрөөнд бас яг энэ нөгөө менежментийнхаа чиглэлээр сургалт ороо явдаг. Тийм. Тэгээд үл хөдлөх хөрөнгөний менежмент ер нь бол юмны гурван одоо үе шаттай ажил байгаад байдгийг. Тэгээд нэг нь бол одоо asset management буюу одоо санхүүгийн одоо тал руугаа илүү одоо хөрөнгө оруулалт тал руугаа. За энэ хөрөнгө оруулалтын өгөөж нь одоо тийм энэ төсөл дээр хэрхэн зүв байх юм бол урт хугацаанд бид нэр одоо хэдийн хугацаанд тийм энэ ашгаа хүртэх боломжтой байна вэ гэдэг талаас нь зөвлөгөө өгдөг. За тэрийг бол asset management гэж байна. За facility management буюу байгууламжийн менежмент. Энэ бол одоо яг би нийтлэг ингээд манайхан мэддэг учраас одоо сүүхийн менежмент гэд хэлчихье. Гэхдээ энэ бол айгуу тийм буруу нэршил. За тэнгууд энэ дээр бол одоо чинь харуул хамгаалалт байна, цэвэрлэгээ үйлчилгээ байна. За юу байна те инженер техник байна те одоо ингээд урт хугацааны зөвсөрийн үйлчилгээ байна гэдэг ингээд facility байгууламжийн менежментийг хэлж байгаа. За гуравтхан нь бол одоо миний түрүү хэлдгээр концепт байна, маркетинг борлуулалт, төсөл хөгжүүлэлтийн одоо үе шатыг хэлж байгаа. За тэгээ эднэр маань ингээд юм цогцоороо ажиллах хэрэгтэй юм байна л да. Тий. Одоо одоо яг ингээд юм туршлагаас ингээд харах юм бол бид нэр ингээд ашиглалтанд хүлээж авах гэж байгаа facility management-ийг хийх гэж байгаа компани өөрөө одоо тухайн төсөл дээр бид нэр саналаа заавал оруулж явж явах хэрэгтэй. Тийм. Магадгүй бид нэр концепт дээр бид нэр санал өгөх хэрэгтэй. Магадгүй манай дээр одоо нөгөө нэг property management-ийн компанида нөгөө нэг концепцээс бид нар таалам өгөх хэрэгтэй. За манай одоо концепцийн дагуу бид нар консерч үйлчлэгээтэй. Тийм ээ. Консерч үйлчлэгээтэй учраас одоо энэ төсөл дээр ингээд та нар энийгээ төлөвлөөрөө. Тэгээ консерчийн ажилтантай болоорой гэдэг юм даалгавар өгдөг гэсэн. За бид нар ингээд тухайн төслийнхаа зураг төсөл дээр ажилладаг гэсэн. Зураг төсөл дээр ажиллаа. За 1 м квадратад ногдох бид нар ажиллах хүчнийхээ тооцоолыг гаргаж ирдэг. За тэнгууд манай одоо төслийн зэрэглээс хамаарат бид нар тухайн төсөл дээр одоо юг одоо шингээх боломжтой вэ гэдэг ингээд нөгөө property management талаасаа зөвлөгөөгөө саналаа өгдөг гэсэн. За бид нар ингээд заавал одоо ажилчдын өрөөтэй баймаар байна. Бид нар ажилчдын өрөөнтэй байхаасаа гадна бид нар ажилчдын усан дорх өрөөтэй баймаар байна. За тэнгууд бид нар давхар хооронд одоо 2-3 давхрын зайтай бид нар одоо үйлчлэгний ажилчдад зориулсан одоо амрах хэсэгтэй баймаар байна. Усаа авах боломжтой баймаар байна гэдэг. За магадгүй бид нар материалын сонголтын дээр бид нар санал өгдөг гэсэн. Яг ингээд нийтлэг ингээд барилгын компани захирлууд ингээд одоо лоббид ч юм уу ингээд хамгийн үнэтэй сайхныг хийхийг хүсдэг л те тэр нь одоо аюу зүв. Аа тэгээд тэр дундаасаа одоо ингээд бид нэр материалын сонголтын дээр магадгүй халтаж эхэлдэг. Юу вэ гэхээр ингээд маш үнэтэй одоо ингээд гантик чулуу ингээд шал хийдэг. Тэгээд тэр тухайн одоо гантик чулуун шал маань урт хугацаанда болов юу болтов гэхээр ингээд юм өнг алддаг. Тийм тэгээд нөгөө авж байгаа унж байгаа нөгөө өнг болгоныгоо өөртөө шингээж авдаг байгалийн чулуу учраас. Тийм тэгэхээр нөгөө тэрний ингээ өнгөлгөөний зардал чинь маш өндөр гардаг. Тэнгүүд буцаагаад property management-ийн зардал нь өөрөө өсөж эхэлдэг. Тийм. За тэнгүүд одоо ингээ шилэн фасадтай ингээ төслүүд байгаад байна тийм. Шилэн фасадтай төслүүдийн одоо фасад угаалганы зардал чинь маш өндөр гардаг. За тэнгүүд тэрийгэ буцаагаад өмчийн эзэн түрээсийн одоо менежментийн зардал дээр нөгөө зардал маш том зардал болж орж ирдэг. Тэгэхээр нөгөө нэг юм зэрэглээс хамаарж байгаа гэдэг нь одоо тийм нөгөө нэг зардал дээрээ бид нэг их хэрхэн зөв ажиллах хэвтэй вэ гэдэг дээр нь суур байхаас нь л бид нэг зөвлөгөө өгөөд оролцоод явсан нь одоо маш зүг байгаа гэдэг. За тэгээд тэр хөрөнгө оруулалт гэдэг чинь тийм ээ тэр хөрөнгө оруулалтыг бол илүү одоо бид нэр өгөөж талаас нь илүү ажиллаж явдаг гэсэн. Манай компани зүгээс тийм бид нар одоо шууд хөрөнгө оруулалт татаж өгдөг компани бас одоогор бас биш. Тийм бид нар илүү нөгөө юм менежмент суурин дээр нь та нар одоо тийм урт хугацаанд энэ үр өгөөж чинь бол одоо хэрхэн зөв гарч ирэх вэ гэдэг талаас нь зөвлөгөө өгдөг гэсэн. Тооцоол дээр нь ажиллаж өгдөг гэсэн. За миний нэг туршлага одоо манай багийн нэг туршлага юу вэ гэхээр нэг хотын төвийн бас нэг төсөл дээр бид нэр ребрендинг хийсэн, ребулдинг хийсэн. Тэрэн дээр одоо жишээ нь яасан бэ гэхээр одоо тухайн төсөл маань ингээд 10 гаруй жил болсон байсан. Тэгээд тэр төсөл маань ингээд
хуучраад тий эздүүд нь ингээд өгөөжө хүртэж чадхаа болсон байсан. За тэгээд тэрэн дээр ингээд бид нар тооцоолын алдааг нь гаргаж өгсөн. За бүтцийн одоо зөв зураглалыг нь гаргаж өгсөн чид. Тэгээд урт хугацааны одоо нөгөө нэг юм капитал засварт нь оруулж өгсөн. Тийм тэгснээрээ одоо ингээд буцаад тухайн төсөл маань сэргээд одоо тийм хүнээр болол одоо ингээд машин тэргээр болол одоо ингээд бүр ингээд бүх ингээд шинжилгээ хийгдсэн гэсэн багхай. Тэгээд одоо эцэст нь өгч байгаа өгөөч нь жишээ нэмэгдэж эхэлсэн байна одоо. Тэгээд яг нь нийтлэг алдаа байдаг л да. Бид нар санхүүгийн төлөвлөлтөөр маш их алдсан байдаг. Тийм санхүүгийнхаа төлөвлөлт гэдэг нь хуримтлын сан дээр бид нар алдсан байгаад байдаг. Хуримтлын санга одоо хуримтлын сан гэл тийм зүгээр бид нар за метр квадрат нь 200 төгрөгөөр ч юм уу 300 төгрөгөөр ч юм уу бодоол хуримтлын санга гаргачих гээл тий. Тэнгүүд нөгөөх нь буцаагаад хуримтлын санга ингээ бутна гэдээ дасаа ингээ салгаж явахгүй болвол буцаагаад нөгөөх нь бүх ингээ зардалтайгаа хольтой явчихдаг ч гэдэм үү тий. Тий тэгээд санга 5 жилийн дараа харъя гэсэн чинь хуримтлын сан юуч байхгүй. Яасаа гэсч бүх юмтай хольтдсон гэдэг тий. Тий тэгээд за хуримтлын сангаас гадна зардлаа төлөвлөхдөө бид нар ингээл ажилчдынхаа нөгөө нэг цалингийн зардал ингээ одоо буруу тусгасан байдаг ч гэдэм үү. Нийгмийн даталгын шимтгэлийг оруулаагүй байх ч гэдэм үү, тийм. Тэгээ гих жишээний ингээд ийм зардлын одоо нэг томьёог нь харах юм бол ингээд асуудалтай байдаг л да. Тэгээд одоо би тэгээ бодоод байгаа байхгүй. Манай энэ сөөхүүд ингээд алтгалттай ажиллаж гин гэж яриад байдаг швэ, тийм. Тэгээ яг энэ дэр бол үнэхээр баг магадгүй эдгээр буруу тооцоол хийсэн. Тооцооллоо буруу хийсэн байгаа юм байна. Хийсэн байгаа гэдэг. Нийтлэг алдаа байна, тийм. Тэгээ одоо жишээ нь ингээд тухайн одоо үл хөдлөл хөрөнгийн одоо нэг амин зүрхүүд байгаа шүү дээ. Тэ цахилгааны тэ тижээлэнүүд нөгөө нэг юм үндсэн шугамуд байгаа шүү дээ. Тэ тэр болгоныхоо тоног төхөөрөмжийнхөө насжилт дээр суурлаж бид нэр одоо хуримтлын санга чинь гаргаж явах хэрэгтэй байхгүй юу? Тэг техгүүгээр зүгээр ингээд ямар ч нөгөө нэг юм мэрэгчлэлгүй тэ ингээд одоо энэ үл хөдлөл хөрөнгийн мэдлэг байхгүй хүнэл тэрийг ингээд тооцоолох нь тэр алдгаас өөр арга байхгүй. Зөвхөн өнөөдрийнхөө ажиллаж байгаа ажилчдынхаа цалинг гаргаж өгч ажиллаж байгаа бол энэ угаасаа алдаа. Тийм. Одоо миний одоо тий ажилч эхэлсэн цаг хугацаанаас хойш бол хүмүүс одоо энд аюу тийм анхаарч эхэлж байгаа. Энэ ингээд мэрэгжлийн компани хийх ёстой юм байна гэдгээ ойлгож эхэлж байгаа. Би нэг хид хідэн бас төслүүдийн тендерт одоо барилгын одоо төслүүдийн тендерт орчихсон л та. Тийм тэгээд одоо жишээ нь одоо менежментийн компаниуд одоо жишээ нь төслөө сонгож авах хэрэгтэй болж байгаа байхгүй. Тий. Одоо нөгөө нэг оршин суугч нар чинь нөгөө юм манай оршин суугч нар чинь өөрсдөө бас ингээд бэлэн болоогүй байгаа гэдэг. Тий ингээд нөгөө мэрэгжлийн компанид өчлөө гэл тэнгууд амар өндөр хүлээлт тавьж шин. Тэр хүмүүс. Тэгээд тэнгууд нөх хүлээлтэнд нь хүрэхин тулд маш их одоо ихний хөрөнгө оруулалт хэрэгтэй болно. Тэгээд тэнгууд тэр төсөлд нөгөө хоригдлын сан байхгүй. Тий Тэгээд нөгөө нэг юм тэр засаг сайжруулах гэх тэнгууд мөнгө авахгүй тэр мөнгө ханаас гарах уу гих чинь ингээд асуудал одоо маш их үүсдэг. Тийм тэгэхээр одоо чинь яг миний хэлээд байгаа санаа нь бол тухайн одоо property management-ийн компаниуд төслөө сонгож одоо тийм тухайн оршин суугчдараа хүмүүжүүлж ч юм уу тийм сонгож авахгүй болвол одоо нөгөө нэг юм ойлголтын зөрүү үүснэ. Тийм. Тийм. Одоо энэ property management тэ цогцоор нь ингээ үйл ажиллагаа явуулж байгаа төсөл нэг тастаа магадгүй яг таны хэлсэнчлэн одоо яг энэ чиглэлийн мэрэгжлийн салбарын биш тэгээд одоо консерж үйлчлэлээ хичих гэдэг юм уу энэ 10 стандартын магадгүй 1 2 стандартыг бас ингээд авж явж байгаа төслүүд байгаа. А тэгэнгүүт болохоор энэс юу гэж хэлэх гэж байгаа вэ гэхээр одоо энэ property management-тэй төслийн маркетинг борлуулалт хэрхэн явж байгаа вэ? А магадгүй ингээд яг энэ менежментийн чиглэлийн одоо мэрэгжлийн үйлчлэгээ хаваагүй маркетинг хүмүүсийн одоо олон нийтийн нийтлэг ойлголтоор болохоор ингээд тусдаа үйл ажиллагаанууд явагдаад байдаг. Маркетинг борлуулалт нь болохоор нэг бүлэг хүмүүс одоо баг олон нэгдээд ингээд салбар дээр зуучин бизнес гэж хэлэлцээд явдаг. Ахаад property management, ахаад барилгын салбар дээрээс нь одоо юу хангамж, нийлүүлэлт, үйлдвэрлэлт гэдээ ингээд тус тустай салбар эргээд эн чинь яг нэг хүн дээр ингээд цогц болоод очино. Тэгэхээр ингээд яг энэ ойлголт дээр таавал бас юу гэж бодож байгаа вэ? Яг бодтой бас үнийн дүнгийн хувьд тэгээд эргээд бас насжилттай хувьд гэдэг ч юм уу. Юу яаж байгаа юм? Үйл хөдлөх хөрөнгийн одоо амьдралын ингээд юм мөчлөг байна л да. Тий. За ингээд судалгаа концепт тийм ээ. За тэнгууд маркетинг тий маркетинг одоо хөгжүүлэлт тэгээд тэнгууд нөгөө барилга угсралт тий за тэнгууд
борлуулалт байна тий. Тэгээд юу одоо property management байна тий. Энэ ингээд хоорондоо ингээд юм уялдаатай ингээд цогц явах юм бол одоо энэ ингээд айгүй тийм зөв менежменттэй тий тухайн төслийг одоо ингээд хүүхдээр бол ингээд маш хайрлж байна л гэсэн үг байхгүй. Тий одоо бид нар ингээд байж дуусаал болол одоо ингээд хаяад явлаа шүү тий одоо та нар өөртөө ингээд апэшнга аваарэ гэд аваад яваарэ гэд тий. Тэгж явдаг одоо чиглэл нь одоо ингээд ингээд бараг дуусч байгаа дуусах руу ингээд ойлцож байгаа гэж би боддог байхгүй. Тий одоо Sky Garden байна тий. River Garden байна. Одоо ингээд ийм томоохон одоо ийм том ийм хотхны төлөвлөлттэй төслүүд одоо жишээ нь тий. Яг энэ циклийнхаа давуу магадгүй менежменттэй аюу тий зөв анхаарч явж байгаа. Тий. Хүмүүсийн нэг ийм нийтлэг ойлголт байгаад байдаг л да. Property management гэхэл мэрэгжлийн компани авахаар одоо ингээд үнэн амир өснө гэл ингээд бодоод байдаг л да. Тий. Тэгэхээр нөгөө ийм мэдээж тодорхой хэмжээнд бол энэ санхүүгийн одоо ингээд ийм зардал нь өөр ингээд ил байх юм бол энэ маш ойлгомжтой байх хэвээр зардлуудыг бид нэр харуулж байгаа учраас нэг талаасаа харж байгаа өнцг нь бол өндөр байж магадгүй. Аа буцаагаад энэ үйл хөдлөл хөрөнгө нь таны хувь таны одоо үнсэнтэй аваад авцсан одоо ингээд ийм үнэлж барахгүй одоо хөрөнгө шүү дээ тийм үү? Тийм тийм хүн чинь нэг юм өдр болгоно л одоо байшаа бодлоо давдахгүй шүү дээ тийм. Тийм тэгэхээр тэр талаас харах юм бол бас тийм амар өндөр үнэтэй одоо менежментийн зардал бас байдгүй л тийм. Тийм. Дээд нөгөө нэг гол нь л нөгөө нэг энэ зардал маань амар тийм нээлттэй л ах хэрэгтэй, ил тод байх хэрэгтэй. Тийм. Аа тэгээд ийм нөгөө концепттойгоо бас ингээд нөгөө уйлцсан одоо тэр концепт үүсгэхийг одоо төсөл болгоноосаа ингээд ялгаатайгаар л гаргаж ирч юм л да. Тийм. Энийг бол яалчгүй л одоо менежментийн компани удирдах явах хэрэгтэй. Тийм. Аа за концепт үүсгэхэд ингээд одоо ингэ ярих юм бол эн чинь зочид бодлын үйлчлэгээ шүү дээ тийм ээ тав одтой зочид бодлын консьерж үйлчлэгээ тийм ээ яг л нөгөө нэг хүнд зориулсан одоо нөгөө хүндээ ингээд хурц үйлчлж байгаа л үйлчлэгээ хэлж байгаа тийм ээ за тэнгууд одоо энийг бас ингээд тодорхой хэмжээд бас монголчлох хэрэгтэй болж байгаа тий одоо жишээ нь бас би нэг ингээд төсөл дээр ингээд зөвлөгөө өгчээсэн л та за ингээд төсөл дээр уянга цэгэрлэг ингээд юм консьерж үйлчлэгээ нэвтрүүлъя гэдэг чинь консьерж үйлчлэгээтэй гэхэл ингээд хэдүүлээ амлъя гэдэг чинь л та Тэгэнгүүт тэрийг ингэж нэг тийм сасыг зараар бас амлж болтгүй л дээ. Тэгэнгүүт нөгөө хүмүүс чи юу хөсч юу хэлээд аваа гэхээр ингэж хүүхдийг нь одоо жишээ нь ингээл цэцэрлэгт нь хүргэж ивэ, сургуульд нь хүргэж ивэ гэхэл ингэж гоё юм гаргаж ирж байгаа байхгүй хүүхдэд ээлтэй байх тал тий. Би яха байж болно. Тэгэнгүүт буцаагаад тэр чинь зартлаа ирэх нь хөх вэ. Тий. Буцаагаад тэр чинь тодорхой хэмжээнд хариуцлага явна. Тий. Тэр хүүхдийн аюулгүй байдлыг бид нар яаж хангах вэ? Тэр ингээд байдалд нийцсэн одоо ингээд шаардлагат хүүхдийн шаардлагад нийцсэн бид нэр зүйлийг хэрхэн хангаж чадах вэ гэдэг талаасаа бид нэр анхаарах хэрэгтэй бол аа консерч үйлчлэгийг бол офисын цацал дээр л илүү хэрэгжлэхэд айгүй боломжтой байдаг тий аа жишээ нь ингээд бид нэр яаж ажиллаж ирсэн бэ гэхээр pro one office home office дээр яаж ажиллаж ирсэн бэ гэхээр одоо өөрчлөгдсөн төслүүд дээр офис дээр яаж ажиллаж болдог вэ гэхээр ингээд бид нэр бичиг хэргийн төгөлтийг тодорхойлсон гэдэг үс тий А манай дээр манай хөрөнгө менежментийн компани дээр одоо ингээд юм хитэн одоо 10 хайрцагаар бичгийн цас байж байгаа гэсэн. Тэрнээс одоо ингээд маш хурдтайгаар хүмүүс ингээд худалдаа авал тэгээд хөрөнгө менежментийн төлбөр дээр ч юм уу туристын төлбөр дээр нэмэт өгчдөг гэсэн. Тийм хэмжлэгтээр бид нэмэт авчиж байгаа гэсэн. Яаж бид нар тэрийг хүний ингээд асуудлыг бас шийдэж байгаа байхгүй тийм чи ингээд төгжрөлт очоолын 5 цаас авахын тулд наашаа цаашаа явах За тэнгууд магадгүй хүрэлтээр дуудлаа гэж бодоход маргааш нь авчирчиг ирэхчиг тийм үү тий. Тэр асуудлыг нь бид нар шийдэж өгчөж байгаа. А тэнгууд бид нар тэрэн дээр ингээд маш их одоо ашиг болоод байгаа юм бас тодорхой хэмжээнд бас байхгүй. Тэр чинь бид нар бөөний үнээр нь авцраад жижиглэнгийн үнээр л зарчиж байгаа байхгүй тийм. За тийм үйлчлэгээ байж болно. А магадгүй бас юу байж байгаа юу нэг цэвэр усны түгээлтийг бид нар дотроос жишээ хийждэг гэсэн аахгүй. Тийм усаа захиалаад 2-3 цагийн дараа хүргэж ирэх үү. Тэгээ дотроос авах уу. Тэгээ бид нар тэгэхэд чинь зүгээр л тэрлж гээл усны үйлдвэртийг гэрэлж байгаа байхгүй. Бид нар сар 100 ус авна. 100 усаа бараг сар хүрхгүй хугацаанд дотроо ингээл түгэлтчихэж байгаа байхгүй. Тэг чинь. За тэгэхээр хөрөнгө менежментийн компани бол тэр мэдчлэн консерч үйлчлэгээнүүдийг өөрсдөө гаргаж ирж ажиллах боломжтой. За орон сууцны хувьд бол бид нар яаж яах ёстой вэ гэхээр магадгүй тухайн хотхон тий орон сууц маань ингээд нэг юм 70% ч юм уу дүүрсэн байлаа гэж бодъё л да. Тодорхой хэмжээ дүүрсэн байлаа гэж бодъё. Тэмүүл бид нар оршин суугчнаас судалгаа авчих واخ. Тэ бид нар ийм 5 консерч үйлчлэгийг нэвтрүүлэх боломжтой байна гэдэг нөгөө багаараа ярьж штий. Тэгээ тэмүүд эдраас нь хамгийн их санал авч байгаа одоо консерч үйлчлэгийг бид нар
нэвтрүүлж болно. Тэ? Одоо магадгүй нөгөө нэг бид нар дэлгүүр үүдтэй гэрэлэн штэ. Тэ? За ингээд нөгөө нэг юм одоо сүүлийн юм уу тэ? Одоо хотгон дотор сүүлтэй баймаар байна. Жийс 25-тай эсвэл кофе шоптай магадгүй ингээд фитнес нэгэд өгөөч ээж гэдэг юм уу тэ? Энэ санал хүсэлтүүдийг судалгаагаар аваад тэгээд тэр орчныг бас би болгож өгч. Тий. Одоо манай компани нэг айгүй гоё нэвтрүүлэх гэж байгаа Soul Garden гэдэг тий. Ярамгийн тэр нөгөө нэг спортын цогцолбор аа штэ тий. Тэрний тэнцээ байгаа Soul Garden Residence 570 айлын хотхон байна л да. Одоо ашиглалтанд орох гэж байгаа. За тэр хотхон дээр бол жишээ бид нэр юу нэвтрүүлэх гэж байгаа юм гэхээр одоо тухайн одоо нэг байшингийнхаа 17 давхарт нь чийх юм уу тий. Тэрэн дээр бид нэр оршин суугч нэр ээжүүдтэй зориулсан залуу ээж нартэй зориулсан одоо баг тийм коворкинг спейсийг бид нэг нэвтрүүлэх гэж байгаа байхгүй тохиулаад тий ээж нар ингээд хүүхдээ харж явах явцдаа тий магадгүй нэг тодорхой хэмжээнд нэг өөригөө нэг юм ингээд нэг тусгаарлаад тий нэг ажил хийх хэрэгцээтэй болно шүү дээ. Тэгээ тэр үедээ одоо ингээд манай тэр давхарт гарч ирээд тий ингээд ажиллаа хийж агаад нэг 2 цаг 3 цаг ажиллаа хийж агаад тэгээ гэрлүүгөө орох гэх юм уу тий тэрийг одоо жишээ бид нар хийх гээд ингээд төлөвлөөд одоо төгчлөлийнхаа ажилд ороо явж гин. За тэгээд хотхныхоо оршин суугч нартай зориулсан хүүхдүүдтэй зориулсан одоо жишээ нь хүүхдийн баярыг бид нэрхэн зохион байгуулах уу гэдэг юм уу тий. Яаж одоо яаж ингэ гэдэг юм гоё байлгаж болох вэ? За тэгээд Soul Garden гэдэг утгаараа бид нэр солонгосын одоо тий солонгосчууд хокай гэх мэнжмэлтийг бол одоо маш одоо Япон солонгосчууд супер хийдэг штэ. Тэр супер хийх ажлыг одоо жишээ нь бид нэр зохион байгуулах гэж ажиллаж байгаа байхгүй. Хогийн саваа гэхэд чинь бид нэр маш зөв төлөвлөлттэйгээр зохион байгуулаад тийм тэгэхээр яг нөө нэг юм нэг талаасаа ингээд бид нар тэр хөвшүүлэхийн тулд бид нар маш сайн ажиллах хэвээр. Тийм энэ бол нэг тийм амархан хөвшүүлчтэй бас ажил биш л тий. Тийм тэгээд ингээд маш зөвөр тайлбарлах хэвээр байхгүй тийм эргээр за тэгээд хэдүүлээ юм чинь ингээд нийгмийн сайн сайхны төлөө бид нар орчноо агаарын бохирдол хөрсний бохирдол тий одоо бүхэл одоо ийм зүйл бид нар ингээд бэлтгэдэж ажиллаж байгаа шүү гэдэг талаасаа ойлгуулах хэрэгтэй болдог. За тэгээд нөө нэг хок айдлын менежментийг жишээ нь ингээд маш одоо тийм зөвөр ингээд хэрэгжүүлэх боломж байдаг л да. Одоо нөгөө нэг юм англин ялгадаг хогнуудаа одоо жишээ нь бид нар одоо ингээд чийч гэсэн баг мэдчихэж байгаах тий. Одоо нэг юм тренд гарчлаа. Гадаана бүгд л юм 3 хогийн савтай. Аха. Тэгээд тэнд яг ангилж байгаа юу? Үгүй байхгүй тий. Айласаа ангилж гарч ирэхгүй байгаа юм чинь. Яаж тэнд нэг хогийн савд бүгд ингэж бөөгнүүл чайчаал ингэж бүгд ингэж ачаа явчих жам чинь хутлаахгүй тийм ингээд амар тийм чухал ажил хагаад байна. Аа айласаа хогоо ангилан ялгуулахын тулд яах ёстой вэ гэхээр айлдаа заавчлах өгш. Аа тийм айлаа бол тийм хөвшиж эхлэх нь магадгүй бид нэр заавчлах өгч байгаад хугацаа заагаад бид нар та нар ингээд хогоо ангилахгүй бол бид нар торно шүү. Тийм үнэхээр тогуулын менежмент руу бид нар орох ёстой байхгүй тийм тэгээд нөгөө хүмүүс чинь ингээд нөгөө нэг юм хөвшиж аа тийм ингээд сураад тэр нь одоо нэг маргааш болчих ажил биш. Магадгүй жилийн хугацаанд тэг болно. За тэгээд тэр би нөгөө нэг юу хийх гээд байгаа гэхээр нөгөө ангилдаг, ангилаад ингээд тушаадаг ингээд хогнууд байгаа шүү дээ. Тэд нар чинь нөгөө хог шахгүй. Тэг чи дахин боловсруулж авах бүтээгдэхүүн шүү дээ, тий. Тэр чинь худалдаад авдаг бэлээхэн хүмүүс байдаг болсон. Түшин сайхан төвгөл ингээд байж шүү дээ, тий. Тэгэхээр бид нар тэр бэлтгэж байгаа хогоо байшин дотор хадгалах хэрэгтэй. Гадаа гаргаад тавьчих нөгөө чи борооч болно, шорооч болно. За тэгээд нөгөө хүмүүс орж ирээд нөгөө тийч сандчаад тайчин нөгөө хийсэн тий. Тэг ингээл ингээл янз бүрийн болно штэ. Тэгэхээр бид нарт нөгөөдхөө ингээд зүв зүтээр ингээд дотор хатгалж агаад тэгээд магадгүй бөөгнүүлж агаад 14 хоногт нэг ч юм уу сард нэг удаа ч юм тэр хүмүүстэй дуудаад ачуулаад явуулах хэрэгтэй байхгүй. А нөгөө ахуй хог хаягдлууд бол гадаана байжгаад тэр чинь баг 7 хоногт нэг 2 моёрч удаа юм уу тухайн төслөөсөө хамааруулад 2 удаа ачаад ингээд нэг цэвэрлээд явуулах хэрэгтэй байхгүй. Тэгээд гих чинь ингээд нэг юм систем соёлыг одоо оруулж ирэх юм байна. Ингээд зүгээр эн чинь бас улс орны хэмжээнд үнэлэгдэн соёл байхгүй бол одоо гадаа тасарч байгаа ажил журамчлалын дээрээс нь одоо ажил журамчлалын салбарын Монгол орны сайхныг биширж байгаа хүмүүс тэгээ төлөөлөгч нараа орж ирэл магадгүй бид нарын соёлыг яг энэ нүдэнд харагдахгүй мэт тэ хийсүр мэт ойлгож байгаа энэ зөвлөсөөс эхлээл бид нарын одоо ингээд өөрсдийнхөө үнэлэнж бас ингээд дэлхий дахинд гарах байха. Тий бид нар тэгээд гол нь юу яг хуу манай монголчууд юм аягүй тийм сайхан хурдан сурчдаг. Тэгээд нэгээр аягүй сайхан давуу талтай. Тий сурахгүй бол
угаасаа одоо болохгүй бид нар нэлээд ингээд баг 40 жилээр хоцорч явж байгаа. Тийм хөө одоо тийм юм одоо угаасаа нүүдэлч арт юм шүү дээ тий. Тийм нүүдэлч соёлоосоо ингээд салаад ингээд явж байгаа тий. Тэгээ би нэг Япончуудаас яг Япон одоо менежментийн компаниас ингээд зөвлөгөө аваад явжсэн. Тэрнээсээ ингээд асууж байгаа байхгүй ингээд Японы ингээд property management гэж одоо та нар одоо юу гэж одоо бидэрт хэлэх вэ гэж ингээд асууж байгаа байхгүй. Тэгээд ингээд тэд нар чинь нэгүүд бидний асуулт өөр бас аягүй тийм сонирн байгаа байхгүй. Тэр хүмүүс чинь ингээд тийм төрсэн цагаасаа л хого ангилсан. Төрсэн цагаасаа л энэ байшингууд чинь ийм зөв менежменттэй явцсан магадгүй тийм байгаад байгаа шүү дээ. Тий, тэгэхээр нөө нэг соёлын ялгаа гэдэг юм чи өөрөө айгүй өөр байгаа даа л та. Тэгэхээр одоо 8 жилийн өмнө магадгүй миний ярьж байсан ямыг одооноос л хүмүүс ойлгож эхэлж байна гэдэг чинь одоо магадгүй бид нэр суурэ тавиад эхэлсэн. А бид нэр магадгүй 10 жилийн дараа гоё болох юм гэж одоо ярьж байгаа. Тэ магадгүй бидний хүүхдүүд одоо бэлтгэгдээд тэгээд тэрнээс хойшоо айгүй тийм зөв явах хэвээр. Тэ нөгөө уухгүй л ярих хэвээр байна л та. Тэ тэгээд тэрнийхээ одоо нэг юм зөв зүйл нь бол ингээд дүрм журмал юм байна л та. Тийм журмлах хэвээр. Тийм ингээд журмалж ингээд хингүүдч одоо ингээд би хүмүүс ингээд хилдэг л та ингээд яхаараа би өөрийнхөө гэрч амьдарч чамаар ингээд журмлуулах хэвээр ингээд би тийм хүнтэй бас таарч исэн. Тий. Тэгээд тэнгууд эн чинь нөгөө нэг юм нийтийн эрх ашиг байхгүй. Би гэр доторх амьдралыг би журмлах гаг байхгүй. Тэ мэ? Эн чинь дундын эзэмшлийн талбай та. Бусдын эрх ашигт халдсан тий нийтээр амьдарч байгаа соёлд бид нэр сурах хэрэгтэй байна гэдэг талаас нь яриад байгаа. Тэгээ одоо бид нарт ч яг үнэндээ би ингээ хайгаад үзсэн чинь Улаанбаатар хотод амьдрах дүрм журам гэж алгаа бид нарт. Тий энийг журамлах ёстой юм байна л да. Тий яг хуу нэг амар тийм сүртэй ингээд юм муухай сонсож чийж магадгүй л дээ гэдэг хүнд тусаал тий. Тэгээс журам гэдэг чи одоо ингээл юм энийг ингэж тавьж болох болохгүй гэл ингээл хэцүү юм шиг санагдаж байгаа байж магадгүй. Гэхдээ ингээд бид нар эргүүлээ санай л да. Тэгээ Монгол улсад тамхины тухай хууль хэрэгжээд эхэлсэн чинь ямар сайхан болсон бэ? Тий бид нар ингээд өөрөө яг энэ дүрм журам тий копетийн хат болсон. Баяр одоо нөгөө нэг юм лаунж тийм нэ бааранд орол бид нар чи баар тамхины өнөрт нэвшрэл гардаг байсан шүү дээ өөртөө татахгүй авахсан тийм нэвшрэл гардаг тийм буцаад тийм чи нөгөө эрүүл мэндэд ямар сөрөг нөлөөтэй байсан бэ тийм тэр шиг л бид нар энийг нөгөө юм хөвшүүлээд ингээд юм зөв ингээд татлыг ингээд суулгах юм тул бид нар ялчгүй дүрмж юм хэрэгтэй юм байл та за тэгсэн чи ингээд хэдүүлээ ер нь ол мэдэн шүү дээ ингээд ё эрдэнэ дотод очихоор амар гоё цэвэрхэн гэл тий Тэгин тэгэл тэгснэ яад Улаанбаатар хот ийм амар бохир цагаан байгаад байгаа юм бэ гэдэг хогийн сава нэмэх ёстой ангилдаа ялгадаг хогийн сав тавих ёстой гэдэг ингээд юм бид нар үн үзэмжтэй амар тийм анхаарал хандуулаад байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй тий Тэр за байхын зүг үү тэгтээ буцаагаад эн чин бид нар нөгөө юм ёо нөгөө нэг юм соёлын нөгөө юугаа гаргаж ирэх хэвчтэй шүү дээ тий. Нөгөө соёон гээрүүлэх ажиллаа бид нэр аюу тийм зүйл хэвчтэй. Тэгэд буцаад тэр чинь ингээд дүрм журмтай болгох хэвчтэй болж таарад байгаа байхгүй. Тийм тэгэхээр нөгөө дүрм журмтай байж болохгүй юу гэхээр болตก. Тийм тэрийг гол нь хин хэрэгжүүлдэг вэ гэхээр яг тэр нөгөө менежментийн компани хэрэгжүүлээд явах хэвчтэй юм байна л да. Тийм тэгэхээр нөгөө аюу тийм ууггүй байх хэрэгтэй. Тэгээд тэгээд нөгөө нэг гэрээ байгуулаа тий оршин суугч холбоотойгоо гэрээгээ байгуулаад тий тэгээд нөгөө дүрм журмаа танилцуулаад тий энэ бол ингээд хэдүүл айгу зүв зүтэгээр ингээд гоё ажиллах гээд байгаа шүү та энэ ойлгороо гэдэг талаас нь ажиллах ёстой юм байл л дээ тэгээд манай ингээд ажилчид бол одоо надтай ингээд баг 8 жилдээ ажиллаж байгаа хүмүүсээс ингээл байна л да. Тийм тэгээд тэр хүмүүс маань ч гэсэн одоо ингээд анх олол ингээд нүг айдаг байсан нүг хүмүүстэйгээ ярихаасаа тий би ч гэсэн өөрөө ингээд баг 300-аас баг 400 хүмүүстэй ингээд тий яг энэ менежментийн талаарх ингээд гэрээ контрактын талаарх дүрм журмын талаарх ингээд харилцаанд ороод ингээд ярьжсэн надад ингээд бас ямар хэцүү юм бэ энэ чи ойлгуулах гэдэг ингээд тий шантрах үе бас байсан л та. Тэгээд надтай нэг юм туршлага бас ингээд гарч ирчихсэн ингээд юм өөрөө ингээд тэр хүн ингээд оффист байдаг. Тий 7 давхарт байдаг. Өөрөө 7 давхрын офис юм чи хийсэн. Тий тэгчээд лифтний төлбөрийг жишээ ингээд төлөхгүй. За тэр ингээд дээр одоо нэг зардал маань ингээд аюул тод учраас тэр хүмүүс ингээд нээлттэй надад асууж ярилцаж байгаа гэсэн үг байхгүй. Тэгээд тэнгууд дээврийн засвар ажил засварын ажил ингээд надад хамаагүй ээ гэх юм уу тий. Ингээд хүмүүс ингээд ийм өөрөө өөрсдийнхөө өнцгөөс ингээд яриад хэлтэй л дээ. Тэгээд тэнгууд та нэг давхарт байсан, хоёр давхарт байсан, хідэн давхарт ч байсан танд лифт хамаатай. Энэ байшин ч өөр лифттэй байхгүй. Тий. Нэг давхрын хүнээс лифтний мөнгө авахгүй гэдэг жаахгүй. Үгүй шүү дээ тэр чинь.
Тэрний мөнгө тодорхой хэмжээ тэр хүн чинь байх л хэвээр байхгүй. Тэр хүнд дээврийн мөнгө хамаагүй байхгүй. Одоо хуван төлөлт тэгжээж одоо оршин суугчдын бас эрхэн зөрчигдөхгүй байгаа даа тий. Энэ хүний амбицаас илүү. Тий. Энэ байшин би нэг давхарт байлаа гэж бодъё л да. Энэ байшингийн 10 давхрын цуралт, фасадны цуралт жишээ надад хамаатай л байхгүй. Яагаад вэ гэхээр энэ байшингийн чинь үн цэн тэр фасаднаас бас унжил байгаа байхгүй. Тий. Оо за зарах чийлээ гэж бодъё л да. Тэнгүүд чинь энэ танаа байшингийн чинь тэр фасаданд цуурсан байлээ. Танахыг авахгүй. Гих боломжтой байхгүй. Тэгэхээр нөгөө энэ чинь хүн болгоны оролцоо, хүн болгоны хариуцлага тий. Энийг энэ надад хамаагүй, тэр нь ч надад хамаагүй гэж одоо англи ялгах боломжгүй юм аа. За тэгэд нэг юм бас алдаа нь юу аа гэхээр ингээд 16 давхар байшин ч юм уу тий хэдэн давхар байшин байхаас хамаарат ингээд үйлчлэгээнийхээ хүмүүсүүдийг шууд оо нэг хүн л хангалттай. Юу юугаа хийдин тэр хүмүүс гээл ингээл тий гээл ингээл яваад хилдэг байхгүй. За тэмгүүд үгүй уучлаарай. Үйлчлэгээний ажилт чинь жишээ нь өдрийн тий норм стандарт гэж юм байна. Өдөрт 700-аас 800 м квадрат цэвэрлэх норм гэж тэр хүнд байна. Тий. Тэг өдөр болгон цэвэрлэхгүй л бол та нар тэр хүнээс ингээд нэг юм 3 хоногийн дараа харчаад тоостой байна гэдэг юм нэхэх шаардлагагүй байхгүй тий. Тэр хүн чинь физически амжихгүй шүү дээ. Гэдэг талаас анхаарах хэрэгтэй. Тэгээд нөгөө зардлаа танхан туйлын зорилго юм уу? Үн цэнтэй байлгаад ирээдүйд үр өгөөжө хүртээд явах чинь зорилго юм уу гэдэг талаас одоо өмчийн эздтэй байгуу тийм анхааралтай хандах хэрэгтэй л доо. Тий. Тэгээд нөгөө юм өнөөдрийнхөө ингээд нэг юм нэг хүнээ танаалтай ингээл хангалттай хангалттай ямар их одоо зардал гарч байна ч гэдэм үү тэгж бодоод л ах юм бол тэг байшингийн чинь үнцэн тэгэл унаал яваад байдаг шүү гэж хэлээд байдаг. За энэ хүрээд ингээд нэвтрүүлгээ дуусгая. А бас хотын хөгжилд одоо өөрийнхөө хийж буй ажиллаар түүчэлэн бас энэ салбарыг авч явж байгаа хүндтэй зочиндоо маш их баярлалаа. За ингээд Allis podcast-ийн маань энэ удаагийн дугаар маань ингээд өндөрлөж байна. Дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай. Баярлалаа.